Тэр энэ гарч байгаа тогтоолын агуулга бол ингэж байгаа юм л да. Нөгөө хууль тогтоонд боловсруулах үндсэн чиглэлд тусгадаагүй хуулийг санаачлах эрхийг засгийн газарт олгоод байгаа байхгүй юу? Манай гишүүд энийг бас анхаараарай. Тэр хоёр дахь залтаараа их хурлын гишүүн ерөнхийлөгч тамаарахгүй гэдэг чинь үндсэн чиглэл тусгатаагүй хуулийг та нар санаачлахгүй шүү гэж хэлээд байгаа байхгүй юу? Эсэргээрээ. Тэгэхээр энэ дээр би юу гэж хараад байныг үйлээ шүү дээ. Ерөөсөө энэ өнгөрсөн хугацаанд энэ их хурл засгийн газар гэдэг хоёр юм болвол барь суурь өөрчилчлөө. Яг үндсэн чанартай хууль тогтоох дээд байгууллага чинь бараг их засгийн газар болчихлоо шүү дээ. Нингийн аралтай гормоор оруулж ирнэ. А тэгээ одоо энэнгээр болохоор үндсэн чиглэлд нь байхгүй бол одоо хууль санаачилж оруулж ирэх хэрэг авчиж байгаа байхгүй юу? За үнэн чанартай нөгөө төрийн эрх барих дээд байгууллагын төлөөлөл ард түмний төлөөлөл гэдэг бид чинь болвол Конов чинь үг хэлдэг асуулт асуудаг хүн болол урьчиж байгаа. Хууль санаачлах ихээр үндсэн чиглэл байхгүй наа уучлаарай гэдэг ингээд. А тэгээ тэр олон түмний бидэнтэй уулзалт хийхэд энэ хуулийг санаачилж өгөөд байгаа хууль нь одоо тэгээд үндсэн чиглэл байхгүй байвал бид нар санаачлах эрхгүй болчихжээ шүү дээ. Тэгээд энэ чинь үндсэн хууль зөрчиж байгаа юм аа. Энэ асуудал чинь энэ тогтоол чинь үндсэн хууль зөрчиж байгаа юм. Өнөөдөр үндсэн хуулиараа төрийн эрх хэрэгтэйд байгуул ард түмний төлөөлөлөөс бүрднэ гэсэн байгаа. Тэр ард түмний санаачил гэдэг хуулийг ямар нэг байдлаар хоригсаат хийх эрх бидэнд байхгүй. Энэ тогтоол чинь тийм зөрчилтэй харагдаад байгаа байхгүй юу? Яг уу одоо гишүүд мөн олвол зарим шиндээд ахш байгаа юм. Нилээ олуулаа ороод ирсэн учраас бас энэ дээр нэг тийм одоо сул тал байгааг нь ашиглаад улам хууль санаачлах эрхүүдийн боомлох юм байдал орж эхэлж шít. Тэгээ энэ гишүүд чинь бас нэг барометрэд ирэхээр болвол өөр байр хандлага гаргаж ирнэ. Энэ чинь төрийг докторгүй байдлаа явуулна шүү. Хитргийн их их хурлууга төрийн эрх барих дээд байгууллагаа ингэж бярдад засгийн газар хандх юм болвол цаашдаа бол докторгүй байдлаа явж болж шүүе. Би гишүүдтэйгээ санал нэг байна. Олон түмний санаачлаж гэсэн хуулийг бид нар чадахгүй болох нь шүү дээ. А нөгөө талаасаа дубан гэрээний асуудал гэдэг би гишүүдэд хэлээд байгаа та санал нэг байна. Оюутлын асуудлыг оруулъя гэхээр яах вэ? Өө, хууль тогтоомжийг 24 он хүртэл боловсруулах үндсэн чиглэл байхгүй юм байна. Уучлаарай. Гэт ингэ санаачлах эрхийг хязгаарласан нэг ийм алхмуудыг одоо манай гүйцэх засгал санаачилж хийж байгаад би үнэхээр харамсаж байна. Болохгүй. Энэ хууль тогтоох дээд байгууллагч их хурл та нар төсвийн эрх мэдлийг авсан засгийн газрын сайд гишүүдэд хяналт тавих эрх мэдэл огцруулах чөлөөлөх бүх асуудлыг авсан. Одоо энэ их хурлд чинь асуулт асуух үг хэлгэл үлдлээ шүү дээ. Өөр юм байхгүй болчлоо шүү дээ. Тэгээд одоо ингээд хууль санаачлах эрхүүдийн ингээд хязгаарлалт чи бид юу хийх юм? 4 жил юу гэж энд гүйрч суух юм? Тийм учраас энэ хуулийг би энэ тогтоолыг би дэмжихгүй байна. Бид төр олон түмний санаачлаж гэсэн хууль бүрийг санаачлах болно. Хэрвээ тэдний эрх ашигт нийцсэн хуулийг санаачил гэж байгаа бол санаачлах болно. Хэрвээ энэ үндсэн чиглэлээр боомлох гэх юм бол би чичэд өгнө. Өөр арга алга. Ягаад гэвэл үндсэн хууль тийм. Ард түмэн төлөөллөөрөө дамжуулж хууль тогтоох эрхтэй. Тэрэнд нь засгийн газар ямар нэг хязгаарлалт тавьж болохгүй. Тэр тусмаа санаачилж оруулж ирж. Энэ хуулиуд дээр ч юм байгаа шүү дээ. Бивэнийхээ эрхийг хязгаарласан хууль санаачилж болохгүй гэж. Ягаад энэ тогтоолоор улсын их хурлын гишүүдийн санаачлах эрхэнд халдж байгаа юм дэвэл? Тийм учраас энэ тогтоолоо татаж аав гэж би одоо за Бүсгэгийн Нямбаатар сайд дараа сандгийн бэмцэг дараах асуулт. Аа. Давасрын гишүүн маш буруу ойлголттой байна. Энд юусоо улсын хурлын гишүүдийн болон бусад хууль санаачлах эрхгүй субъектуудын эрхийг хязгаарласан нэгч одоо тийм агуулга заалт байхгүй. Хоёр гэвэл улсын хурлын тогтоолоор Монгол улсын үндсэн хуулийн заасан 78 хууль санаачлах эрхгүй субъектийн эрхийг хязгаарладаг тийм одоо эрх зүйн зохицуулт гэж юусоо байхгүй. Үндсэн хуулинд 76 гишүүн ерхийлэх засгийн газар гэсэн ийм 78 субъект хууль санаачлах эрхтэй болохыг л хуульчилж өгсөн. Энэ үндсэн чиглэл гэдэг бол Монгол Улсын засгийн газраас хууль зүйн бодлогыг тодорхойлж байгаа хууль зүйн бодлого тодорхойлох чиг үүргийнхээ хүрээнд хууль тогтоомжийг яаж 24 он хүртэл
босрунгуу олох вэ? Ийм босрунгуу олохын тулд ямар хууль тогтоомжуудыг ямар дараалалтаар засгийн газрын зүгээс тэр 78 дотроо нэг субъектийн зүгээс яаж оруулж ирэх вэ гэдэг л энэ үндсэн чиглэл. Тэгээ хүүнээс гадна бусад хууль санаачлах эрхгүй субъектууд маань хууль санаачлах эрхээ эдлэн. А энэ эрх хаана хязгаарлагдж байгаа гэвэл 2017 онд батлагдсан хууль тогтоомжийн тухай хуулиар хууль тогтоогчийг хууль санаачлах эрхгүй субъектуудын зарим эрх үүрэгүүдийг хязгаарласан. Тухайлх юм бол салбарын шинжтэй хууль тогтоомжийг зөвхөн засгийн газар санаачлана гэж. Салбарын шинжтэйгээ жишээ авч хэлэх юм бол татварын багц хуулийг зөвхөн засгийн газар санаачлана. Гишүүн дангаараа санаачилж болохгүй. Гэхмэд энэ хязгаарлалтууд бол зөвхөн хууль тогтоомжийн хуулиар хязгаарлалт тогтоож өгч байгаа. Тэрнээс биш их хурлын нэг тогтоолоор засаг өөрийнхөө барьж байгаа өмнөө барьж бодлого барьж явах чиглэлийн чиглэл гэж тогтоосон тогтоолоор бусад хууль санаачлагчдын эрхийг хязгаарлахгүй. Даваасрын гишүүн та 2008 оноос хойш маш олон үндсэн чиглэлүүдийг батлахад өөрө оролцсон. Энэ чиглэлүүдтэй яг адил агуулгатай тогтоол орж ирж байгаа. Таны бусад хууль санаачлах эрхийг ерөөсөө огт хязгаарлаж байгаагүй. За, хууль зүйн байнгын орон дахь сандгийн баримзагт. За, давасрын гишүүнээс ярьж байгаа асуудал юунаас үүдэлтэй вэ гэхээр тогтоолын төслийн үзэл баримтлалын 3-р тогтоолын төсөл батлагдсны дараа үүсч болох нийгмийн эдийн засгийн үр дагавар тэдгээр шийдлүүд